Тэг дүнгүцээ эвгүй баримтаа янзалж дуусчаад бэлэн болгочоод сууж гээ. Энэ удаагийн эвгүй баримт бол өөр дүмдхөөс илүү урт бас илүү үзүүштэй хийх зорьсон. Тэгээд тийм учраас бас энэ олон хоног болсон байх. Яа энэ бол зүгээр ярихад хүртэл миний дотор сонирн болж байна. Тэгээд эхлэн би танаас нэг бяцхан хэрэгтэй мэдээлэл дуулгах юм. Одоо цаг үед бол энэ мэдээллийн аюулгүй байдал гэдэг бол хамгийн чухал болсон. Тэгээд энэ мэдээллийн аюулгүй байдлыг бидэрт одоо Монгол чат гэдэг нэртэй та нарыг зарим нь бас мэдж байгаах Монгол аппликейшн бидэрт хүргэж байгаа. Тэгээд энэ аппликейшн ямар зөрүүлтэй байж гэхээр одоо бидний амьдралд өдөр тутам хоорондоо харьцаг харилцаа болон өдөр тутмын хийдэг мөнгөн гүйлэг одоо нэг дор багтааснараа аюулгүй онцлогтой байгаа. Үүнээс гадна миний түрүүний хэлсэн шиг аюулгүй байдлыг бүрдүүлэхин тулд end-to-end encryption гэдэг нэртэй технологиг ашигласан байгаа. Энэ технологиг болохоор одоо л бараг том компаниуд хэрэглэж эхэлж байгаа тийм цоо шин маш баталгаатай технологи байгаа. Энгийн үгээр хэлэх юм бол ерөөдөө хоёр хүн хоорондоо харьцаж байхад голоос нь ямар нэгэн хакер ч юм уу тийм ямар нэгэн байгууллага хүүхэн энэ мэдээлэлд одоо халтах ямарч боломжгүй болж байгаа гэсэн үг. Тэгэхээр бол мэдээж илүү баталгаатай байгаа. Тэгээ би өөрөө бас утсан дээрээ татаж аваад хэрэгж үзсэн. Ер нь бол хэрэглэхэд маш энгийн, амархан. Тэгээд гүйлгээнд шимтгэл байхгүй нас надад аюу таалагдсан. Тэгээ одоо ер нь бодоод тахлаар яг бэлэн мөнгөө эсвэл төрөвчөө барьж гүдэг үе бол хоторцсон юм шиг байна. Тэгээ бүх зүйл одоо бидний энэ ухаалаг гар утруу шилжсэн байна. Хэрвээ та нар дунд Монгол чатыг татаж амжаагүй хүн байвал яг одоо утсаа аваад App Store эсвэл Play Store руу ороод Монгол чат гэж бичээд хамгийн түрүүнд Монгол чатад гараад ирнэ. Тэгээд татаад аваарай. Тэгээд юу гэдгийг хятад өөрсдөө гэсэн WeChatтай Америкчууд PayPal аюул ашигладаг. Тэгээд монголчууд яг өөрсдийн гэсэн өндөр хамгаалалттай технологи ашиглаад гоё бас бусад улс орнтой технологиор мөр зэрэгцээд алхах л да тий. Тэгээд одоо ингэ бөөнөр хэрвээ ингэ яг энэ монгол чатыг ашиглаад төлбөр тооцоо хийгээд сурчих юм бол явандаа бол угаасаа хэрэглээн суучхан. Тэгээд тийм учраас өнөөдөр би та нарыг ямарчсан энэ зүйл өөрөөлөе гэж бодсон. За ингэ эвгүй баримтуудаа хүлээвч үзээрэй. Сайн мэдэн залуусаа. Интернет ертөнцийн хамгийн хачирхалтай, хамгийн бие арзайлан мэдээллүүдээс түүрлэн хүргэдэг эвгүй баримтууд цувралын цоо шинхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн санамж гэхэд миний өнөөдрийн ярих зүйлс бүгдээрээ 100% бодит явдлаас сэтгүүлсэн мөгөөд хэрвээ та нар дунд зүрх судасны өвчтөе, эсвэл эмзэг сэтгүйтэй, эсвэл бага насны хүүхдүүд байвал үзэхгүй байхыг зөвлөж байна. Өнөөдрийн эвгүй баримтууд дугаараар би та бүхэнд dark web сүлжээндх хүн идэштэн аимшигт гинт хэрэгтний талаар мөн нэгэн ютубер тохиолдсон хачирхалтай нууцлаг явдлын талаар бас түүнээс гадна ганцхан шөнийн дотор Францын нэгэн тосхны хүмүүс тэр чигтээ хагас зомби болж хувирсан талаар болон хүүхд хулгайлдаг аимшигт гинт хэрэгтний талаар ярилцгуулно. Энэ удаагийн дугаар өмнөх дугааруудаас ч илүү үзүүштэй, илүү хугацааны хувьд ч урт болох учраас та бүхэн тухлан суугаад таалаас ойрхно. За миний ярих ихний баримт бол dark web-тэй холбоотой нэгэн аимшигт баримт байгаа. За мэдгүй хүмүүст нь хандлахэд dark web гэж юу вэ гэж бодож байгаа. Энэ болохоор ерөнхийдөө инженеэр хэлвэл интернет ертөнцийн хайлтны хамгийн нууц хэсэг байгаа. Интернетийг ерөнхийд нь мөсөн уул, далайдах мөсөн одоо уул гэж үзэх юм бол маш цөөхөн хэсэг нь бидний ил харагдж байгаа хэсэг одоо Google-ийн хайлт бол маш жижиг хэсэг. Доотлын dark web бол хүссэн хүн орч чадахгүй тийм нууцлаг хэсэг байгаа. Тэгээд dark web юу гэдэг вэ гэхээр гимт хэрэгнүүдийн хоорондын сүлжээнүүд маш хөгцсөн гэж үздэг. Харт тамих хүний наймаа гэхмчлэн муу муугай зүйлс юу л байна dark web байд гэж байгаа. Мөн нэмжлэхэд хэрвээ та үүний талаар хангалттай мэдлэггүй бол dark web руу орох гэж битгий оролдорой гэж хэлэх вэ. Яагаад гэвэл dark web маш өндөр чадвартай хакерчд байдаг учраас таны компьютер утсыг ч гэсэн хакертай сүрдүүлж таны мэдээллийг хулгайлах боломжтой байдаг. Гэхдээ миний өнөөдрийн ярих баримтанд эдгээр зүйлсийн аль нь ч ороогүй. Гэхдээ үүнээс ч долоон дор баримтын талаар би ярилцгуулна. За та нар багдгүй эртний түүх, баримт, янз бүрийн домгуудаас хүний мах иддэг хүмүүсийн талаар сонсч ирсэн баг. Одоо үед бидний иргэн тойронд хүний махан идэжтэнгүүд амьдрдгүү гэдэг асууд гарч ирж байна. Тэгвэл харамсалтай нь яг тийм нэгэн гач хүний талаар одоо бүдээрээ
ярилцах болно. Armin Mavis бол 1961 оны 12 сарын 1-нд төрсэн Германы энгийн нэгэн компьютер засварын мэрэгчлэгтэн. Зүгээр харахад хин ч анзаарамгүй энгийн нэгэн царайтай эрэгтэй боловч энэ царайны цаана хүний сэтгэл багтамгүй аимшигт бодол тээж байгааг хин ч мэдээгүй. Яагаад ч юм Armin Mavis бага наснаасаа эхлээд хүний мах идэж үзэх бодолтой өссөн байгаа юм. Энэхүү бага наснаасаа тээж ирсэн сонин бодол нь интернетээр каннибализм гэдэг зүйлийг судлах шалтгаан болсон юм. Тэгээд нэлээд судалгаа хийсний дараа Armin Dark Web дотроос хид хідэн хүний махаар хоол идэг ресторантын талаар мэдээллийг олсон гэж байгаа. Тэгээд тэр дундаас Armin Cannibal Cafe гэдэг нэртэй нэгэн сайт олсон байгаа. Тэр сайт нь болохоор хүний мах иддэг хүмүүс зориулсан тийм dark web дэх сайт байсан юм байлээ л дээ. Тэгээд би та нарт одоо тэрхүү сайтны тайлбар хэсгээс нь хүргэе. За энэ дөр болохоор California болон Midwest Human Famous Documents Association гэдгээр ингээд холбоо байгаа. Тэгээд юу гэж бичсэн байх нь вэ гэхээр бүх одоо энэ нөөц бүтээгдэхүүн нь одоо ямар нэгэн махны төрлийн өвчнүүдээс бол юм баталгаажсан гарантий болгож байгаа. Тэгээ миний ойлгож байгаа болохоор энэ холбоо нь мэрэгжлийн тэгэж маллах одоо маллах яг ингэж үржүүлэх гэх юм уу? Тийм махан зориулж эмгтэй хүмүүсийн махан зориулж үржүүлдэг юм шиг байна. Тэгээд ерөнхийдөө ингэ эрүүл мэндийн бүх гишүүдний эрүүл мэндийн юугаар батлагдсан, шалгалтаар батлагдсан. Тэгээд бүх одоо энэ кав буюу одоо энэ махалж байгаа хэлтэ бүх махнууд нь яг зориултын яг зориултаар нь энэ зориултаар үйлдвэрлэгдэж байгаа тийм холбоо юм шиг байна. Амар муухай сонсогдож байна ер нь бол. Яа тэгвэл та нар боддоо хэрвээ энэ үнэн бол эмгтэй хүмүүсийг яг энэ одоо нөгөө үржүүлэх маягаар маханд зориулж одоо яг мал шиг хашаалтэр хийгээд хашаанд мэдгүй ингээд лабораторитор хийгээл тэгээл яг махан зориулж өсөх нь гэсэн үг бол таарж байгаа. Тэгээд энэ махных нь эрүүл байдлын шалгадаг бас энэ шалгалт шинжилгээний багийнхан байд юм шиг үн. Тэгээд тийм багийнхан хүртэл ажиллаад энэ мэдээлэл ингэж нууцаар энэ үйл ажиллагаа явж байгаа гэдэг чинь нууц нэлээд өндөртэй л хийгдэж байгаа гэсэн үг. Гэмтэж тийм болохоор л бас dark web дээр л явж байгаа хэл та тий. За тэгээд буцаад нөгөө түүх рүү оръё. Armin гээд залуу болохоор тэгээ явж байгаад энэ сайт руу нөрсөн юм биш үү? Энэ Cannibal Cafe-ийнхаа. Тэгээ сайтын зураг муург нь ямар ч ямар заваа юм бтэ. Тэгээд хамгийн аимшигтай нь юу вэ гэж? Armin тэр Cannibal Cafe-гээд рестораны сайт руу ороход зөвхөн одоо хүний мах иддэг хүмүүсийн холбогдох хаяг усны дугаар нь байхаас гадна идүүлэх хүсэлтэй хүмүүсийн хаяг хүртэл жагсаалт нь байсан гэж байгаа. Тэгээд Arm Mavis эхлээд итгээгүй гэж байгаа. Энэ мэйл хаяг, энэ холбогдох утасны дугаарууд ихэнхэн хуурамч байхтай гэж бодож исэн гэж байгаа. Тэгээд Arm тэр сайтнаа бүртгүүлчихэд байжгаад өөрт нь мэйл ирсэн байгаа юм л та. Тэр мэйл нь болохоор Burn Brands гэдэг нэртэй хүнээс ирсэн. Мэйлийг нь гарчхан дээр нь таны оройн хоол гэж бичсэн байсан гэж байгаа. Тэгээ тэр мэйл нэр Burn Armin юу гэж хэлсэн бэ гэхээр оройн хоол чинь болох одоо анхны хүний мах чинь болох хүсэлтэд явуулсан байсан гэж байгаа. Тэгээд Armin шууд зөвшөөрсөн гэж байгаа. Яагаад гэвэл Armin хизээч хүний махыг өөрөө хүсээгүй байхад нь хизээч ид хүсэлгүй байсан гэдгээ тэмдэглэсэн байдаг. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр Armin өөрт нь идүүлгийг хүсэж байгаа хин нэгнийг дандаа хайдаг байсан гэсэн үг. Тэгээд Arm Burn 2 эхлээд хид хид удаа цаг аваад уулзаж танилцсан гэж байгаа. Тэгээд нэг шүн бүх зүйл хар дарсн зүуд рүү иргсэн байгаа. Тэгээд тэр шүн тэр хоёр догсон зүйлээ дуусгахаар Arm-ы гэрт нь уулцсан гэж байгаа юм л да. Тэгээд Arm гэрте амар олонлаа асаагаад wine тавиад ширээгэ бэлдсэн гэж байгаа. Бас хурган рама тэглэнэ. Тэгээд бүр тэнэг юм нь юу вэ гэхээр Burn өөрийгөө амдаараа идүүлэхийг хүссэн байгаа.
Тэгээд бүр нь идүүлж яхтаар хит их өвдөл мэдрэхгүй тулд өвчин намдах ийм маш их уусан байгаа. Би мэдээж ави их өвчин намдах ийм ууц юм чинь ухаан алдаж эхэлнэ. Тэгээд тэр хоёр ухаан алдах гэж байгааг нь мэдээд нэгэн яарсан гэж байгаа. Яарад тэгээд шууд бүрний байнга дотор хөвтүүлээд цээж болон хүү зүрүүн хутгалж эхэлсэн байгаа. Тэгээд бүрний байнга дотор зусаалдаад хөвтж явах орон дор нь Армин эмзэг ирхнийг нь таслаад тэгээ шараад улаан вайнтай идсэн гэж байгаа. Тэгээд бүрний нас бүртний дараа Армин биенийхэн хэсгүүдийн жижиглээд уурд нь боогод том хөлдөөгч нь дотор хөлдөөсөн байгаа. Зорилго нь юу байсан бэ гэхээр дараагийн хідэн сарда баг багаар одоо бүрний махыг нь идэн гээд төлөвлөж ийсэн гэж байгаа. Тэгээд аз болоход цагдаа нар орж ирж Армини гэрийг нь шалгасан байгаа. Тэгээд цагдаа нар гэрийг нь шалгаад дараа нь тэр хөлдөөгч байсан өрөөг нь шалгаад хөлдөөгч нь доторх махыг шинжилгээнд өгөхөд мэдээж хүний мах гэж шинжилгээ гарч ирнэ. Тэгээд зогсоогүй цагдаа нар гэрээс нь нэг бэлгтэй хуурц олсон байгаа. Тэгсэн чинь тэр хуурцган дээр Армин бүх үйл явцыг бичиж авсан байгаа. Бүр нэг алж байгаа, хувааж байгаа, идж байгаа бичлгүүдээ бүгдийг нь Армин бичиж авсан байгаа. Тэгээ мэдээж цагдаа нар тэрхүү хуурцыг Армины эсрэг одоо шүүх хурал дээр ашиглаад Армин мэдээж бүх насаар хорих ял авсан байгаа. Тэгээ цагдаа нар хүртэл тэрхүү хуурцыг дахиж хизээж ил гаргаж болохооргүй аимшигтай баримтгээд хадгалсан байгаа. Иинхүү Армин болон Бурнарын Dark Web-с эхэлсэн аимшиг түүх өндөрлсөн. Хэрвээ та нар санаж байгаа бол би өмнө хийгүү баримтуудаараа маш хачирхалтай YouTube сувгуудын талаар ярьж исэн. Тэгвэл энэ удаа бүгдээрээ нэгэн YouTuber тохиолдсон илүү нууцлаг гэж хэлж болохоор нэг үйл явдлын талаар ярилцах болно. За Марина Джойс гэх нэртэй YouTuber маань 2012 онд ирэхэд Америкт алдартай болж эхэлсэн байгаа. YouTube сувг дээр нэлийн идэвхтэй байсны хажуугаар бас богдхон хугацаанд 1 сая дагагчтай болсон байгаа тухай үед. Тэгээ 2016 оноос эхлээд үүтгэгчт нь Марина Джойс ямар нэгэн болохгүй зүйл тохиолдсныг анзаарч эхэлсэн байгаа. Тэгээд нийлд биш болсныг анзаарсан үүтгэгчт нь комент хэсгээр нь асууж эхэлсэн байгаа. Юу болсын, ямар нэгэн болсон юм уу гэж. Марина Джойс бичлэг дээр нэлээд айж сандарсан маягтай яриахаас гадна маш хурдан турж эхэлсэн байгаа. Жишээ нь Эми Дэснигээ дагагч нь бүх зүйл зүгээр үгүй гэж асуухад бол доор нь бол хүмүүс анзаарсан байгааг та нар харж байгаа. Тэгээ доор нэг үзэгч бас өмнөх бичлгүүдээсээ шал өөр бие авч яваад наа эсвэл харт таймгэнд орсон юм уу эсвэл сэтгэл санаагаар унсан байх гэх мэт хэлсэн бас ийм хүн комментод аюу их явж эхэлсэн байгаа. Тэгээд энд нь Марина Джойс өөрөө тим гэдэг эможи хоор хариулсан аа дараа нь шууд залгуулаад үгүй гэж хариулсан байгаа. Тэг их мэтлэн ерөнхийдөө ийм комментд хэсэгт зүгээр байгаа хэсгийг асуусан комментод явж хагаад 2016 оны 6 сарын 2-нд постл нэгэн бичлэгэн дээр нь хүмүүс бүр их сонирхол татгаар зүйл байгааг анзаарсан. Энэхүү бичлэг нь болзонд явхтаа өмсөх хувцсны санаанууд гэдэг нэртэй байсан бөгөөд үдшийн гаргасан таамаглалын нөлөөгөөр 43 сая хүн үзсэн байгаа. Яг эхлээд энэ бичлэгийг үзэхэд бол баг энгийн хүн бол анзаарахгүй ч байж магадгүй. Гэхдээ сайн үзэх юм бол үзгчэд их олон зүйлийг анзаарсан байгаа. Бичлэн дээр нэлээд гайхаж баламгцсан. Тэгээд нэг үгээ маш олон удаа давтаж байсан ерөөдөө хүмүүст ихэлж ажиглагдсан байгаа. Тэгсэн мөртлөө өмнөх бичлгүүд дээр болохоор айгүй энгийн байдалтай байсан. Энэ бичлэг дээр гинт өөр болчихор хүмүүс ерөөдөө улам одоо анхаарал татсан баг. Мөн бичлэгний 15 дахь секундэд хин нэгний хуруу одоо бичлэгэнд тусаад хайшаа хөдөлж яаж хөдлөх нь зааварчилж исэн дүрс орсон байгаа. Т
Тэгээ үзэгч нь болохоор өмнө Марина Жойс дандаа бичлэгийг ганцаараа хийдэг байсныг мэддэг учраас энэ бол бас сэжигтэй байсан гэж хэлж болно. Өөр бас инээж байгаад огцом айсан байдалтай ийм сонин бие явж байгаа байдлууд ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд үүнээс гадна үзэгчд Марина Жойсийн гар болон нуруу нь ойрд хөрсөн байгааг анзаарсан байгаа. Мөн үүнээс гадна бичлэгийн 13 дахь секундэнд сайн сонсох юм бол help me буюу надад дуслаач гэж хэлж гэж шивнж байгаа юм шиг тийм чимээ сонсож байгаа хүмүүс анзаарсан байгаа. Тэгэд энэ байдал тухайн үед айгүй олон сар үргэлжилсэн байгаа. Тэгээд зүгээр болохгүй байсан учраас үүтгэгч нь ямар нэгэн гарч ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй байх гэд хоорондоо санаачлал гаргаж эхэлсэн байгаа. Тэгэд нэг үүтгэгч нь цагдаад хэлээд Марина Жойсийн бүр өмнөх бичлэгдэр нь байсан хаягийн зааж өгөөд шалгаж үзхийг хүссэн байгаа. Тэгээд цагдаагийнх нь тэрхүү хаягт очиж шалгахад цагдаагийнх нь тэнд хинч байгаагүй Марина нүүгээд 3 сар болж ийн гэж хэлсэн байгаа. Тэгээд асуудал улам гүнзгийрсний дараа Марина Жойс бичлэгнийхээ одоо лайк дислайкийнхаа тоог нь харагдгүй болгосон байгаа. Ингэснээр магадгүй хүмүүсийн одоо энэ дүүлэн шуугийн яриа намдаа гэж утсан баг. За одоо хэдүүлээ Марина Жойстой холбоотой 3 хамгийн гол магадлын талаар ярилцгаая. За эхний магадл нь юу вэ гэхээр хүмүүс Марина Жойс магадгүй харт амхинд донтоо тэгээд бие сонин авч яваа байхаа гэж магадл гаргасан байдаг. Энэ магадлалтай ойртож болох нэг баримт нь юу вэ гэхээр бас нэг Алиша Кэт гэдэг ютубертэй их найзлдаг байсан гэж байгаа. Тэгээд тэр Алиша гэдэг ютубер нь бас харт амхтай холбогдож байсан. Тэгээд цуг ахуулсан зураг нь инстаграм дээрээ байсан учраас үзэгчд бол за ер нь жоохон буруу замаар орсон байж магадгүй юм даа л гэж ярьсан юм шиг байгаа. Хоёр дахь магадлал нь юу вэ гэхээр ерөнхийдөө сувг дээр идэвхтэй байдаг учраас Марина Жойсийг үүтгчд нь магадгүй сэтгэл санаагаар биш ядаргаанд ороод сэтгэл санаагаар уусан байж болох юм аа гэж таамагласан байдаг. Тэгээд гурав дахь магадлал нь юу вэ гэхээр хамгийн эвгүй магадлал байна. Энэ болохоор магадгүй Марина Жойс хин нэгэнд эсвэл ямар нэгэн террорист үйл ажиллагаанд өртөөд барьцаалагдсан байж болох юм а гэж ярьсан байдаг. Тэгээ тухайн үед хүмүүс гуравт магадлал дээр найз залууг нь бас аюу их сэжгэлж ирсэн байгаа. Тэгээ тухайн үед коммент дээр нэг үзэгч нь түүнийг найз залуутай болсноос хойш ерөөдөө ингэж бүх зүйл нь өөрчлөгдөж эхэлсэн гэдгийг нь бол хэлсэн байдаг. Тэгээ 7 сарын 25-нд Just Pasted гэдэг нэртэй сайтн дээр нэг яг Марина Жойсийн талаар бүх одоо баримтуудыг цуглуулсан нэг урт нийтлэл гарсан байгаа. Тэгээд энэ нийтлэлийг 850 мянган хүн үзснээс гадна бичсэн хүн нь бол тодорхойгүй байсан гэж байгаа. Тэгээд энэ нийтлэл дээр Марина Жойсийн бусад бичлэгүүдээр ч гэсэн энэ байдал ажиглагдж байгааг түүж ерөнхийдөө баримт маягаар хүмүүст харуулсан байгаа. Тэгээд одоо хэдүүлээ энэ хүү нийтлэлээр гарсан баримтуудаас нь түүгээд үзье. Эхнийх нь анзаарсан зүйл нь юу вэ гэхээр Марина Жойсийн өдөр бүрийн нүүр бодлын туториалын бичлэг дээр нь ард нь буу байсныг анзаарсан байна. Энэ магадгүй Марина Жойсийг сүрдүүлэх зэвсэг байж болохоос гадна магадгүй Марина Жойс өөрөө биеэ хамгаалахын тулд ингэж буу ойрхон байрлуулж ийж болох юм аа гэсэн байдаг. Үүнээс гадна орны нөгөө талд олон төрлийн им бэлтгэлүүд байсан бас сэжиг төрүүлж эхэлсэн байгаа. Дараа нь өөр нэг бэлтгэл мейкап хийж агаад хин нэгэн эрхийг хальтгараад улам хурдан ярьж сандарч эхэлсэн байгаа. Тэгээ тэр үеэс хойш Марина Жойс маш бөөнд хугацаанд аюу хурдан турж эхэлснийг бид нар харж байна. Тэгээд өөр нэг эмчлэг дээр камер руу харж байгаа камернаас өөр хэсэг рүү харах бүртээ царай нь бол нэлээд бараасан байдалтай харагдж байгааг бид нар харж байна. What is your favorite band? Safety suit. I love safety suit. Thank you for watching. If you enjoyed this video, don't forget to give me a thumbs up. Тэгээд нийтлэл дээр гарсан өөр нэг баримт нь юу байсан бэ гэхээр шинээр оруулж байгаа бичлгүүдийн description улам бөөнхөн болж эхэлсэн байгаа. Энэ нь тэгэхээр магадгүй өөр хүн түүний өмнө бичлгүүдийг тавьж байгаа юм болов гэсэн магадлалыг гаргаж ирж байгаа. Дөөрөөс нь зүгээр үү гэж асуусан коммент болгонд бол юу ч болов юм шиг тийм ээ гэж хариулж эхэлсэн байдаг. Тэгээд нийтлэл дээр өөрчлүүлээд юу гэж дүнсэн бэ гэхээр Марина Жойс хин нэгний хүчээр шахалтан доор бичлэг хийж иж болох юм аа. Магадгүй түүний найз залуу нь эсвэл өөр хин нэгэн байрцаалаад бичлэг хийж яаж болох юм аа гэж хэлсэн байдаг. Тэгээ биений хэлний хүртэл нэг л биш хин нэгний заасан зүйлийг дагаж хийж байгаа юм шиг харагдсныг битсэн байгаа. Тэр үедээ мөн Twitter дээр юу гэж битсэн бэ гэхээр
санаа тавьсанд баярлалаа залуусаа. Би зүгээр байгаа, яг жинхнээсээ би зүгээр байгаа. Та нарт бүгдэнд нь хайртай шүү гэд хэштег одоо Save Marina Joyce буюу Marina Joyce-ийг аварцгаая гэсэн хэштегийг хэрэглэсэн байгаа. Тэгээд яг энэ явдлын дараа үзэгчд юуж бодсон бэ гэхээр Marina Joyce өөрөө одоо Twitter, YouTube аккаунтуудаа удирдахгүй байна. Өөр хин нэгэн өмнөөс нь бичээд байна гэдгийг таамаглсан байгаа. Тэгээд яг энэ үеэс хойш Save Marina Joyce гэсэн хэштег бүх сошиал дээр тренд болж эхэлсэн байгаа. Хүмүүс маш олноор ашиглаж эхэлсэн байгаа. Энэ хэргийг наривчин шалах хэрэгтэй байхаа гэдэг энэ хэштегийг бол сошиалор тэр даяараа тарааж эхэлсэн байгаа. Instagram хуудсан дээр нь хүртэл нэгэн үзэгч нь юу гэж хэлсэн бэ гэхээр Marina Joyce-ийг нэгэн үзэгчл төр байхыг нь харсан. Тэгэхэд нэг сонин залуу дагаа яваад исэн гэж хэлсэн байдаг. Тэгээд хүмүүс Marina Joyce төлсөн энэ бүх зүйл анхны удаа биш юм байна гэдгийг Twitter-ийнх нь бүр 2 жилийн өмнөх нэг твитээс нь харсан байгаа. 2014 онд Marina Joyce өөрийнхөө биенийхээ энэ тэнд хавцсан зурга тавиад асуудалд орсон гэдгээ хэлж ийсэн байгаа. Гэтэ энэ жиргэн төд бодлого устсан байгаа. Гэтэ энэхүү баримтууд үүгээр дуусаагүй. Хүмүүс Marina Joyce-ийн нүднийх нь тусгал дээр болон гэргийнх нь тавилгынх нь тусгал дээр нэг эрэгтэй хүн цаны масктай зогсож байгааг анзаарсан байгаа. Тэгээд асуулт хариултынхаа нэгэн бичлэг дээр нэгэн үзэгчийнхээ өмсөж байгаа оймсоо харуулаач гэсэн асуултанд нь оймсоо харуулах гэж оролдоход хүмүүс доор нь ямар нэгэн төмөр шажигсан дуу гарч байгааг магадгүй Marina Joyce гинжлэгдээ тэрхүү гинжин дуугарч байж болох юм аа гэж хэлсэн байдаг. What socks are you wearing? I'm wearing no socks. I am sockless. Wait, let me see if I can jump and show you. I can't jump and show you. I just tried really hard then, but. Тэд үүнээс хойшл байдал нэг хэсэг инжгэр яасан байгаа. Үзэгч нь бол би энэ асуувал зүгээр үү гэл өөрө болохоор зүгээрээ гэл. Тэгээд үзэгчд юу гэж бодсон бэ гэхээр мэдээж өөрийнхөө аккаунтыг үлдэрдэхгүй байгаа юм чинь биднэрт ямар нэгэн даалт санаагаар биднээс бас тусламж гүйжиж болох юм а гэдэг магадлыг гаргаад зарим зүйлс тэрхүү магадлалтай таарч исэн байгаа. Жишээ нь өөрийнх нь нэгэн жиргэн дээрээс нь харах юм бол би зүгээрээ залуусаа тэгээд энэ олон хүн над анхаарал тавьж байгааг харах таатай байна гэсэн жиргэн дээрээс нь хүмүүс кодлж хоёр үсгийн сонгож аваа доош уншихад it's lie буюу энэ худлаа шүү гэж уншигдсан байгаа. Мөн үүнээс гадна өөр нэгэн жиргэн дээр hope everyone likes pancakes гэсэн өгүүлбэрийн эхний дөрвөн үсгийг сонгож авахд help буюу туслаарай гэсэн үг гарч ирсэн байгаа. Мөн өөр нэгэн өдөр Alisa Joyce-ийн постлсон зурган дээр нүднийхээ доор хоёр цэнхэр өнгийн зураасаар мейкап хийсэн байгаа. Тэгээд нэг хүн юу гэж ирсэн бэ гэхэлэр цэнхэр зураас нь гэр бүлийн хүчрхийлэл эсвэл хулгайлагдсан хүмүүсийн хохрогч нарыг илэрхийлдэг гэдгийг олсон байгаа. Тэгээд хоёр ширхэг цэнхэр зураас байвал энэ ямар нэгэн том асуудалд орсон хүн тусламж ирж хайхтай хэрэгэлдэг гэдэг зааварчилгааг олсон байна. Тэг яг энэ хүү тодорхойлтыг дараа нь интернетээр ухаж үзэхэд бол энэ хүү хоёр цэнхэр зураас нь бугуун дээр байсан үедээ л тийм утгыг илэрхийлдэг гэж гарч ирсэн байна. Тэгээ дараа нь бүр лайвстрим хийж явах үеэр нэгэн үзэгч нь доор нь коммент хэсэгт Marina хэрвээ чи ямар нэг асуудалт орсон бол гараараа зүрхний хэлбэр гаргаарай гэж хэлэхэд нь Marina Joyce зүрхний хэлбэр гаргасан байна. Мөн үүнээр нэмээд хүмүүс юу анзаарсан бэ гэхээр хамгийн анхныхан сэрэгтэй бичлэгдэр хоёр давхрынхын цонх нь дотуураа төмөр хашлахтай байсан байна. Мэдээж хин гэргийнхаа цонхон дээр шоронгийн шиг юм нягт төмөр хашлага тавих хүлээ тэ. Тэгээд энэ маягаар бүх зүйлс үргэлжлэснээр дараа цадаагийн газрынхаа Marina Joyce-ийн байга газрын олоод гэрт нь очиж шалгалт хийсэн байна. Тэгээд цадаагийнхан юу гэж мэдгдсэн бэ гэхээр тэд нар Marina Joyce-ийн гэрт нь очиж одоо шалгалт хийсэн. Тэгээд тэр Marina Joyce бол аюулгүй байсан гэж хэлсэн байгаа. Тэгээд энэ мэдээллийн дараа Marina Joyce-ийн ойр дотныхын найзууд нь Marina Joyce-ийг зүгээр байгаа, зүгээр хувийн бяцхан асуудалтай байгаа. Өөрөө тэрхүү асуудлуудаа ил болохгүй байхыг хүссэн. Тэгээд энэ болохоор тэрний өөрийнх нь сонголт гэж хэлсэн байгаа. Би мэдээж гэр бүл ойр дотны найзууд нь энэ бүхний үүсгээд Marina Joyce зүгээр байгаа гэж хэлэхээр үзэгчний хүртэл бас дахиж ямар нэгэн мэдэгдэл шаардлага зогсоосон байгаа. Тэгээд энэ бүхний дараа Marina Joyce-ийн ээжтэй нь одоо сурвалжлагч ярьцлага хийж хахад ээж нь юу гэж хэлсэн бэ гэхээр би энэ дээрх одоо тэр хөөрөлтүүд бас шархнууд нь ямар нэг гэр бүлийн хүчрхийлэлээс болоог юм аа. Энэ болохоор Marina Joyce одоо паркт явж байгаад унаад ийм болсон юм аа гэж тайлбарласан байдаг. Дараа нь Marina Joyce өөрөө хүртэл ярьцлаганд орж явахдаа тэр хүү зүйлээ
өөрийн биеэр тайлбарласан байдаг. The bruises that people keep pointing out, where are they from? I went to the forest once and then like I stacked over something and I got really badly bruised and I bruised quite easily, but like I had quite a fall and it wasn't very good. So yeah, because I like to go adventuring in the park and do stuff like that, I ended up falling over and I tend to do like, well, yeah, basically that ended up happening and then it gave me a load of bruises and then, yeah, I just ended up having all these bruises and that's the reason why everyone said save Marina Joyce. So that's how this happened really. Үүнээс гадна Марина хэлэхдээ тэр анхны сэжигтээ бичлэгэн дээрх одоо над туслаач гэсэн гэж химсэн хүн ээж нэс юм а. Тэгээд ээж нь бичлэг хийхэд нь тухай ууда тусалж камерын байрж өгж ирсэн гэж хэлсэн байгаа. Бас өрөөндөө байсан бууг тайлбарлахтаа тэр бууг энгийн хийн буу байсан гэж тайлбарсан байдаг. Тэгээд тэрхүү ярилцлаар бас нэг сонин тайлбар нь юу байсан бэхлээр өөрийнхөө өөрчлөлтийг Марина Жойс шашин руу шилжүүлж тайлбарласан байдаг. 6 months, a lot of people pointing out from around 4 months ago, it's kind of changed to the most recent video, which seemed like complete opposite of you. I think it's because I became Christian and because I had like this whole spiritual quest in my life. But like I'm a Buddhist now, but basically I had this Christian life in life and it scared people off. And because of that, people thought that I changed because of this. Тэгээд YouTuber Marina Joyce-ийн талаарх түүх бол энд хүрээ дуусч байгаа. Тэгээд үүнээс хойш бол Marina Joyce хуучин хэвэндээ бол баг багаар орсон. Тэгээд хинч яг юу болсныг 100% тогтоож чадаагүй. Эсвэл харт таймхны нөлөө, эсвэл хин нэгэн магадгүй барьцаалсан байж болох, эсвэл магадгүй subscribe-ийн төлөө хийсэн байж болохын гэж зарим хүмүүс сүүлдэн тийм магадлал гаргасан байдаг. Ягаад гэвэл зөвхөн энэ дуулаанаас 700 мянган subscribe нэмсэн гэж ярьдаг. Гэтэл би бол хувьдаа subscribe-ийн төлөө л яриач ингээг байх гэж бодож байна. Тэгээ та юу гэж бодож байна? Энэ магадлуудаас аль нь яг үнэтэй илүү ойрхон юм шиг санагдаж байна? Миний ярих дараагийн эвгүй баримт бол Францын нэгэн жижигэн тосгонд болсон үйл явдал байгаа. Тэгэд би энэ түүхийг уншчаад анх бас гайхсан. Би өмнө нь юу энэ түүхийн талаар сонсож байгаа юм биш тэгээд. За энэ хүү тосгон нь бол Францын өмнөд хэсгийн Pont Saint-Esprit гэдэг нэртэй хот байгаа. За энэ үйл явдал нь болохоор 1950-аад онд болсон үйл явдал. Тэгээд 1950-аад онд тухайн үед тухайн тосгон 40,000 оршин суугчтай л байсан байгаа. Тэгээд энэ 40,000 оршин суугчид дунд 3 эмч хүн байсан гэж байгаа. Тэгэхэр ч мага нэг хүнд 1000 гаруй хүн гэдэг чинь цөөхөн гэдэг нь харагдаж байгаа. Тосгоны нэрний Pont Saint-Esprit-ийн Pont гэдэг хэсэг нь гүүрх суудагтай байгаа. Францаар тэгээд тухайн тосгон ерөөдөө нэг гүүрээрээ алдартай. Тэгээд тэр гүүрээрээ нэрлэгдсэн байгаа. Гэхдээ яг тухайн ориг гүрийг нь дайны үеэр амьрагчуд бөмбөгдөөд нураагаад тэгээд дараа нь дахиж францчууд тэр гүүрээ барьсан байгаа. За энэ бол яг бицхан оршил байгаа. Тэгээд та нар яагаад энэ түүх холбогдохыг дараа нь харах бах. За тэгээд бүх үйл явдал 1951 оны 8 сарын 2-нд нилийн олон хүний гизэн өвдөж эхэлсэн байгаа. Тэгээд яг мэдээж хүмүүсийн гиз өвдөх тохиолдол бол мэдээ зөндөө байгаа. Гэхдээ энэ тохиолдол нилийн том асуудлын эхлэл болж хуурсан. За эмчлэр тэгээд гизэн өвдсөн энэ хүмүүс юу гэж дүнсэн бэ гэхээр хоолноос хорцсон гэж хэлсэн байгаа. Тэгээд мэдээж эмчнэр хорлын эсрэг юм бич өгөөд явуулсан байгаа. Тэгсэн чинь 5 хоногийн дараа юу болсон гэж нөгөө цөөхөн гизэн өвдсөн хүн чинь 100 гаруй хүн болоод эмчлэр очролж ирсэн байгаа. Тэгээд хамгийн эвгүй нь юу вэ гэхээр тэр хүмүүс зөвхөн гизэн өвдгөөс гадна нойр үдэлтэнд орсон байгаа. Гэхдээ энэ бол энгийн зүгээр бид нар ярьдаг шүн нойр хүрэхгүй байх нойр үдэлт биш. Нэг хүн тухайн үед ярьцлага өгөхдөө бүхэл бүтэн 21 хоног унтаагүй гэж баримтан дээр тэмдэглэж үлдээсэн байдаг. Je suis resté exactement 21 jours sans dormir. Mes nuits, je les ai passées à compter, à murmurer le mot de saxophile qui ne rive absolument à rien. Sans arrêt, ou alors, à certains moments, venir ici, là, sur le palier que vous avez, regarder combien il y avait de hauteur, et me disait, si tu tombais en bas, tu te ferais mal. Тэгээ сүултээ энэ байдал бүр хирээс хитэрсэн байгаа. Уг нь бол тухайн тосон 22 цаг гэхэд бүх хүмүүс унтаад нам гүн болдог. Тэгсэн чи яасан бэ гэхээр тэр өвчин хүмүүсийн сэтгэл зүйд нөлөөлөд шүн нь болохоор хүмүүс унтахгүй, өөрийн ухаангүй гудамж нь гарч алхдаг байсан гэж байгаа. Тэгээд хэсэг хугацааны дараа тухайн тосгоны иргэд ки юм харж эхэлсэн байгаа. Зарим нь өөртөө дотороосоо шатж ийн гэж төсөөлөөд ус руу үсэрч ордог байсан бол зарим нь өөртөө нисдэг гэж итгээд барилга дээрээс
үсэрдэг байсан гэж байгаа. Тэгэхээр мэдээж хүмүүс бертэж гэмтэж эхлэн бас нэлээд олон хүмүүс нас барсан байгаа. Тэгээд осоны арай эрүүл үйлцсэн ард иргэд болон эмчнэр нь гайхаж эхэлсэн байгаа. Энэ бүхний шалтгаан нь юу вэ? Яагаад ингээд хүмүүс ингээд өвчтэй болоод байна гэдэг. Цаг хугацаа явах тусам өвчтэй хүмүүсийн тоо нэмэгдэж сүултээ тэр нь хүндрээд өвчлсөн хүмүүс учир утгагүй маш хөдөлгөөн хийж тийчгэнч ойрлдог байсан гэж байгаа. Тэгээд нэг эмч тухайн өвчлсөн хүмүүсийн бүх шинж тэмдгүүдийн нилээн удаан судалж үзсний эцэст шинж тэмдгүүд нь Lacodusegel гэдэг нэртэй бүр дундад зуунд байжгаад устсан тийм Европт байжгаад устсан тэр өвчнөнтэй яг шинж тэмдгүүд нь таарж исэн байгаа. Тэгээ Францын дундад зууны үеийн зургуудыг харахад тухайн өвчнөөр өвчлсөн хүмүүсийн зураг маш илбэг байдаг. Ингээд хэлэхэд энэ хүү өвчин нь үрд тарайнаас үүдэлтэй мөөнсрийн төрлийн өвчин байсан гэж байгаа. Тэгээд тосхных нь нэлээд удаан судалгаа хийсний эцэст өвчлсөн хүмүүс нэг зүйлээрээ яг ижил таарч исэн гэж байгаа. Тэр нь болохоор өвчлсөн хүмүүс бүгдээрээ нэг булнышгын буюу нэг талхны дэлгүүрээс талхаа авсан байгаа юм. Тэгээд хүмүүс юу гэж магадлал гаргасан бэ гэхэлэр тэрхүү одоо талхийдэг газрынх нь гурил нь одоо энэ хүү өвчний их үүсвэр байна гэж бодсож хэлсэн байгаа. Тэгээд дараа нь Сиго гэдэг нэртэй нэгэн цагдаа тэрхүү гурилыг тээрэмцсэн тээрэмчнийг одоо шалгаж одоо ингээд шүүх хурлын үйл явц зөрүүлсэн байгаа юм л та. Тэгээд тэр нь ерөөдөө нэг сар явж явж яагаад эцэст нь тэр тээрэмчин буруугүй болж таарсан байгаа. Яагаад гэвэл тэрхүү тээрэмчний тээрэмцсэн гурилыг шинжилгээнд оруулахад тэр өвчний ямар ч хэсэг илрээгүй байсан гэж байгаа. Тэгээд ямар ч хэргийг хийсэн хүн байхгүй. Гин буруутан байхгүй. Бүх зүйл асуулт хэвээр үлдсэн байгаа. Тэгээд 60 жилийн дараа 2010 онд Ханк гэдэг нэртэй Америк хүн энэхүү хэргийг дахиж сөхөж мөрдсөн байгаа. Тэгээд та нар магадгүй асууж магадгүй энэ Ханк гэдэг Америк хүн яагаад бүр хаавс 50-аад оны энэ тосгоны хэргийг судлаад байна гэх тээ. Хариулт нь юу вэ гэхээр Ханк бүр 1950-аад онд нас барсан Фрэнк Олсон гэдэг нэртэй биохими мэрэгжилтэнгийн үхсэн шалтгааны судалж байгаа. Энэ тосхонтой холбоотой юм шиг болж таарсан байна. Тэгээд тэр 50-аад онд нас барсан Фрэнк Олсон гих нэртэй биохимч маань Америкийн Тагнуулын ерхий газрын харт тамхины дасагт ажилладаг байсан гэж байна. Тэгээд хамгийн сонирхолтой нь юу вэ гэхээр Фрэнк Олсон нас барахынхаа хэдэн сарын өмнө Понсад Эспред ирчээд Америк буцсан байна. Гэхдээ буцаж Америкт ирэхдээ нэлээд сэтгэлээр унсан байгаа зөвсөхгүй их нэртэй маш том алдаа хийсэн гэдгээ байнга хэлж ирсэн гэж байна. Тэгээд 2010 онд энэхүү хэргийг судалж байгаа Ханк юу гэж магад гаргасан бэ гэхээр Фрэнк Олсныг Тагнуулын төв газрынхан Элисте гэдэг нэртэй харт амхийг дуршуулахын тулд Францын жижигэн хот руу явуулсан гэж хэлсэн байдаг. Тэгээд та нар магадгүй асуух байх л та яагаад энэ одоо тарианы мөөзөрт өвчин Элистедтэй холбоотой юм бэ гэж. Тэгэхээр Элисте энэ өвчин хоёрын хоорондынх нь химийн бүтц нь маш ойрлцоо байдаг гэж байгаа. Тэгээд юу гэж дүгнэлт нь хурж ийнэ вэ гэхээр тухайн өвчлсөн тосхны иргэд тарианы мөөгөнцөрт өвчнөд биш Элисте харт тамхинд хорцсон байж болох юм аа гэсэн санаа гаргаж ирсэн байна. Тэгээд Америкчуудын харт тамхины дуршил хийх шалтгаан нь юу вэ гэхээр мэдээж 1950-аад оны ихэр хүүтэн дай эхэлсэн зүйл холбоод ус Америк хоёр тухайн үед анага ухаан зэвсэг хэмчлэн бүх зүйлээрээ өөрсөлдөж эхэлсэн байсан. Мөн тухайн үед Америкт MK Ultra гэх нэртэй том төсөл хүртэл явагдаж эхэлж байсан байна. Тэгээд би өмнө хальт ярьж байсан MK Ultra гэдэг нь юу вэ гэхээр ерөнхийдөө Америкчууд хүний оюун санааг алсаас удирдах, нөлөөлөх тийм маш олон дуршилтуудыг гим зэмгүй хүмүүс төр хийж байсан одоо аимшигт баримтууд байдаг. Тэгээд магадгүй тухайн үед харт амхаар нөлөөлөх нь бас энэхүү төслийн бас нэгэн хэсэг байсан ч байж болох юм тийм үү. Тэгэд энэхүү шалтгаанаар Америкас Франц руу жижиг тосхон дээр очиж энэхүү Элистег турших даалгавар нь мэдээж Фрэнк Олсонд ногцсон гэж сүлд үтсэн байгаа. Тэгээд сүлд ил болсон нууц баримтуудыг үзэхэд Францууд 1950-аад онд тухайн өвчтөнгүүдийн шинж тэмдгийг яг Элисте юу эсвэл яг үр тарианы мөөнцрийн өвчин үү гэдгийг баталгаажуулж шинжилүүлэхийн тулд Америкаас Элистиг зохион бүтээсэн эрдэмтнийг дуудаж шинжилүүлсэн байгаа. Тэгэхэд юу гэж дүнсэн гэж тухайн өвчтөнгүүдийн шинж тэмдгийг Элистегийн шинж тэмдэг байна гэж дүнсэн байгаа. Тэгээд ерөөхдөө бүх зүйл ойлгомжтой болж эхэлж байгааз тэгсэн чинь яасан гэж хитгэн хонгийн дараа
тэрхүү эрдэмтэн өөрийгөө андуурсан байна. Энэ бол LSD-гээс өөр ямар нэгэн зүйл байна гэж хэлсэн байгаа. Гэтэ энэ жоохон эргэлзээг дагуулж байгаа юм. Үнэхээр Альберт Хоффман өөрөө андуурсан уу? Эсвэл ямар нэгэн дарамт шахалтаар энэ LSD биш гэж хэлүүлсэн үү гэдэг нь бол бас л нууц хэвээр үлдсэн байгаа. Тэгээ миний түрүүний хэлсэнчлэн Америкд бол арт ирэг дээр маш олон дуршилтуудыг хийснээрээ 1995 онд Америкийн эрхлэгч Билл Клинтон тухайн үед иргэд дээрээ хийж исэн бүх нууц дуршилтуудын шалтгаанаар уучлахгүйсэн байгаа. Thousands of government-sponsored experiments did take place at hospitals, universities, and military bases around our nation. The goal was to understand the effects of radiation exposure on the human body. While most of the tests were ethical by any standards, some were unethical. The United States of America offers a sincere apology to those of our citizens who were subjected to these experiments, to their families, and to their communities. When the government does wrong, we have a moral responsibility to admit it. Тэгээд уушлахгүй усныхаа дараа тагнуулын төв газрын маш олон нууц байсан мэдээллүүдийг ил гаргасан байна. Тэгээд манай Ханк нөгөө 2010 онд бүх мөрлийг эхлүүлсэн ахгүй маань энэ бүх ил гарсан баримтуудыг ухаж үтсэн байна. Мэдээж шалтгаан нь юу байсан гэхээр нөгөө биохимич Франк Уолсны үхлийн шалтгааныг маань нөгөө хайгаал яваад байгаа. Тэгээд тэрхүү ил болсон баримтууд дундаас Ханк юу болсон байх лэр Франк Уолсны нэртэй Pensant d'esprit-ийн хэрэг гэсэн хатас олсон байгаа. Тэгсэн чинь яасан гэж тухайн одоо баримтын дийлэнх чухал хэсгүүдийг хар өнгөөр баллаж устгасан байсан байгаа. Тэгээд ганц ихтгэл тавьж исэн баримт нь ямарч үр ашиггүй болж хуурж байгаа. Тэгээд ийм учраас энэхүү тосгоны аимшигт хэрэг ямарч эцсийн дүнэлтгүй нууц хэвээр үлдэж байгаа. Тэгээд та юу гэж бодож байна? Энэ өвчин гурилнаас гарч ирсэн өвчин үү? Эсвэл үнэхээр LSD Америкчууд Франц дуршсан дуршилт байсан уу тий? Сэтгэлээ коммент хэсэгт бичээрэй. Миний одоогийн та бүхэнд ярих эвгүй баримт бол бас л Dark Web-тэй холбоотой. Филиппин улсын Mindanao гих нэртэй нэгэн жижигэн хотод болсон аимшигт явдлын талаар ярьж үгий. Энэхүү хот нь маш ядуу хот болохоор хүүхдийн одоо хөдөлмөр эрхлэлт болон хүүхдийн хүчирхийл өндөр хэмжээнд гардаг хот байгаа. Тэгээд Австралийн иргэн Питер Скалли гэж энэ хүн хүний санаанд ороход ч хэцүү аимшигт зүйлийг хийсэн байгаа. Тэгээд миний түрүүний хэлсэн шиг маш ядуу хот болохоор эцэг эхчүүд хүүхдүүдээ жоохон байхад нь гэрээс нь хөөгд мөнгө олж ир гэж явуулдаг гэж байгаа. Тэгээд гэрээсээ хөөгдсөн хүүхдүүд аргагүй ирэхэд хар бор ажил хийж зарим бүр биеийн үнэлэх хүртэл тохиолдол гардаг гэж байгаа. Тэгээд энэ бүхнийг анзаарсан Питер Скалли энэ хотыг өөрийнхөө гимт хэргийн талбар болгосон байгаа. Тэр хотод Питер Скалли юу хийдэг байсан бэ гэхээр хүүхдүүдийг бүр бага насны хүүхдүүдийг хуурч гэртээ авчираад хүчирхийлж явахдаа бичлэг хийгээд Dark Web дээр бичлэгээ зардаг байсан гэж байгаа. Хамгийн аимштай нь юу гэж Dark Web-ээр үзэж байгаа дийлэнх нь Америкт байдаг үзэгчнэр нь улам зэрлэг харгас зүйлс үзхийг шаарддаг байсан байгаа. Питер Скалли маш олон хүүхдүүдийг тэгж хүчирхийлснээс гадна тухайн Mindanao гэд хотынх нь цагдаа нарт нь хүртэл авилгал өгөөд өөрийнхөө талд оруулсан байсан гэж байгаа. Тэгээд Питер тэр ойр орчмосо 17-тэй 19-тэй хоёр охиныг өөрийнхөө хамтран амьдрагчаа болгоод хүүхдүүдийг өөр дээр нь авчирхад нь дуслуулдаг байсан гэж байгаа. Питер хоёр хамтран амьдрагчтайгаа нийлээд хідэн хүүхдийг авчирсан нь бол маш их тоо болно. Гэхдээ энэ бол тодорхойгүй үлдсэн байгаа. Авчирсан хүүхдүүдээс хамгийн түрүүлж тодорхой болсон 3 хүүхэд нь дөнгөж 18 сартай Дейси, 11 настай Синди болон 12 настай Лайза нар байсан. Питер хүмүүст юу гэж хэлдэг байсан бэ гэхээр эдгээр хүүхдүүдийг гэртээ авчирч хооллоод тэгээд байранда амьдруулна гэж ярьдаг байсан байна. Гэтэл яг бодит амьдрал дээр Питер яадаг байсан бэ гэхээр тухайн хүүхдүүдийг гэртээ авчираад тамлалтынхаа өрөөнд гинжил цоочлоод аимшигт бичлэгнүүдээ хийдэг байсан байна. Тэрээр хоёр хамтран амьдрагчийн нэг нь боيو Lies L гэдэг нэртэй бичлэгнүүдээр Dark Web дэх бичлэгнүүдээр 18 сартай охиныг тамлан зовоход гол туслалцаа үзүүлж исэн гэж байгаа. Тэгэд хамгийн аимшиг нь юу вэ гэвэл энэ бүхэн нэг удаа биш
олон хоногийн турш үргэлжилсэн байгаа. Бараг хоолond өхгүүр тэр их тамлан зовоолтонд тэр гурван охиныг олон хоног байлгасан гэсэн үг. Deep web дэх тэрхүү бичлгүүдээс цагдаа нар олоод дэлхийд даяар энэ тамлан зовоогчийг хайж олох үйл явц өрнсөн байгаа. Тэгэд Аз болоход зарим цагдаа нар Питер Скалын байршлын тогтоогоод байрлаж исэн газар руу орсон байгаа. Тэгээд цагдаа нар Питерийн байршлыг яаж мэдсэн бэ гэхээр Dark web дээр байсан бичлэгэн дээр нэг хүн Австрал акценттэй байсныг мэдээд сิจг аваад тэр хавийн хүмүүсээс асууж олсон байгаа. He pixelated his own face in his horrendous videos, but Scully couldn't hide his accent, and it took another Australian, Paul Hopkins, to spot it. Тэнд 18 сартай Дейзи болон 12 настай Лайза хоёр байсан байгаа. Тагданыг ороход хүүхдүүдийн толгойг нь доош нь харж хүлээд Ланы гал болон тамхины цогоор түлж хүчрхийлж тамлан зовоод байсан байна. Гэхдээ тэр байранда Питер хоёр хамтран амьдртайгаа байгаагүй гэж байгаа. Тэгээд цагдаа нарын хайгуул маш идэвхтэй үргэлжлэснээ эцэст Питер Скалиг Филиппинд өөр нэгэн гэрээс нь цагдаа нар барьж авсан байна. Питрийг байрж авсны дараа цагдаа нар нөгөө гурван охины нэг болох 11 настай Синдиг хаана байгааг нь асуухад юу ч хэлэхгүй байсан гэж байгаа. We believe that there is still one girl missing. Where is she? From now on, my answer will be everything will be in the journal. Now you can keep asking questions, but that will be my answer. Is she alive? Everything will be in the journal. Anyway, are we almost done? Харамсалтай төд удалгүй цагдаа нар 11 настай Синди охиныг нас барсныг мэдсэн. Хоёр хамтран амьдрахчийн нэг болох Кармен Алурэд цагдаа нарт хэлэхдээ 11 настай Синди охиноор оршуулахын өөрөөр нь ухуусны дараа Питер Скали хоолгоор нь боож амийг нэвтгсэн гэж ярьсан байгаа. Sadly, this is where Cindy died. She was repeatedly raped, tortured, and eventually murdered by Scully, her body buried in this shallow grave. Хоёр хамтран амьдрагчийн нөгөөх нь болох Лайзер Маргело хэрэгээс цухтах бүх аргыг ашигласан байна. Тэрээр Питер Сколлийн хүүхдүүдийг тамлан зовоодох байсан байрны байршлыг цагдаа нарт өгөхөөс гадна өөрөө юу болж байсан талаар юу ч мэдээгүй зөвхөн найз охин байсан гэж мэдүүлэг өгсөн байгаа. Түүгээр зогсохгүй хэргийн газар дээр камер дээр хүртэл ойлж жүжиглсэн нь хален дээр үлдсэн. Did you want to help the children at the time? I wasn't around when he did this. I wasn't around at all. How did you know where this girl was if you weren't around? He told me everything. Энт хэрэг үйлдэж байгаа бичлэгтэр маск зүүсэн ч гэсэн цагдаа нар түүнийг тодорхойлох боломжтой гэдгийг мэдчихсэн учраас хэрэгээс зүгтэх орлого нь энэ байсан. Үүнээс хойш тэрээр бүтэн жилийн турш алга болсон ч гэсэн цагдаа нар түүнийг говь нэрээ солилсон байдалтайгаар нь олсон. Тэрээр сошиал хаягн дээр энгийн нэгэн охин шиг харагдчихсэн ч цагдаа нар түүнийг дахин барих үеэр өөр хүүхэд хулгайлдаг гинт хэрэгтнүүдтэй хамтарч ажиллаж байсан тогтоогцсон. Мэдээж орон нутгийн цагдаа нар түүнийг тодорхойлмогцоо шууд барьвчилсан гэдэг. Харин Лайза болон бяцхан Дейзи охин энэ бүх аимшигт явдлыг мартаж дахин нүүрэн дээр нь инээмсэглэл тодроосоо гэж залбирхаас өөр зүйл үлдээгүй. Do you think you'll ever be able to get over the events there in that house? Do you think you'll ever be happy again and not think about them? I hope I can forget when I grow up. I hope so. Энэ бүхний дараа Питер Скали, Кармен Алурэд, Лайзел Маргало гурвуулаа насан турштай хорих ял амссан. Яа, энэ бол зүгээр ярихад хүртэл миний дотор сонин болж байна. Гэтэ би энийг бүр нэлээд зөөлрүүлж ярьж байгаа гэдгийг бас санаарай. Тэгэд энэ түүхээс нэг бяцхан сурамж авахуд бидний зүгээр энгийн өдр тутмын амьдралд хүртэл ямар аимшигтай хүн тэр тунд байх
магадлалтай юм бэ гэдгийг харуулж байгаа. Тэм учраас бага насны хүүхдүүдээ сайн харж хандчих хэрэгтэй. Тэгээд бас танихгүй хүний гэрлүү хамаагүй дагаж орч болохгүй гэдгийг хэлэх хэрэгтэй юм шиг санагдлаа. Ер нь амарлт. Ер нь өнөөдрийн эвгүй баримтаар нэлээд эвгүй түүхүүд орлоо гэж анзаарлаа. За тэгээд миний өнөөдрийн бэлдсэн эвгүй баримтууд аимшигтай бас сурамжтай байсан байх гэж бодож байна. Хэрвээ тийм бол лайк дахиад битгий мартаарай. Тэгээд хэрвээ та subscribe хийж амжаагүй бол мэдээж subscribe дээр дараад хажуулах нь хонхны зуран дээр дараа битгий мартаарай. Тэгээд дараа юмчлэр улам хөгжилтэй, аимшигин, эвгүй, сонирхолтой бичлэгүүд хүрэхийг хичээх болно. Тэгээд дараа юмчлэр уулзлаа. Түр баяртай залуусаа.